Дэлхийн банк Монгол Улсыг бизнесийн орчиноо сайжруулахын тулд татварыг захим системээр авдаг болсон гягцлэн дэвшил гаргаж байгааг онцолдог. Гэвч Монгол Улсад бизнес хэрхэн эрхлэх орчин тийм ч таатай биш байгааг Тус банкны судалгаа харуулдаг юм. За харин Америкийн худалдааны танхимын төлөөлөгчид Монгол Улс хөрөнгө оруулагчдыг татахын тулд бусад улс орнуудтай өрсөлдөх хэрэгтэйг санууллаа. Өрсөлдөхийн тулд Монгол Улсын компаниудын хатаар төлөлт болон бусад мэдээллийг ил тод болгож, хууль дүрмийг тодорхойлгох, үнийг бүх шатанд дагаж мөрддөг болгох, хууль зөрчвөл ямар арга хэмжээ авахыг тодорхой байх хэрэгтэй гэж санууллаа. Хөрөнгө оруулагчдыг татахыг хүсэж байгаа бол хөрөнгө оруулах нөхцөлийг тодорхой мөн тогтортой байх хэрэгтэй. Хууль дүрмэнд гинт өөрчлөлтүүд байвал хөрөнгө оруулагчдын цагийг деми өрнөсөвгөө. Энэ нь одоогийн хөрөнгө оруулагчдыг хоцрохоос гадна ирээдүйн хөрөнгө оруулагчдыг өргөнэн Монгол Улс хөрнгө оруулалтын тухай хуулийг улам боловсронгуй болгох хэрэгтэй гэж байна. Аливаа орон нутгийн эдийн засаг өргөжнө тэлхийн хэрэгээр хөрнгө оруулалтын тухай хуулийг түүнд тохироллон сайжруулж болох хэрэгтэй гэж байна. Монгол Улсын төр хувийн хвшил шиг хурдан ажиллах нь маш чухал гэдгийг санууллаа. Монгол Улс АПК боيو Аз намхан талын эдийн засгийн хамтын ажиллагаанд нэгдэн орж, чөлөөт худалдаа хийх хэрэгтэйг мөрөгжлтнүүд хэлсэн. Үүний тулд сүүлийн 5 жил ярагдж байгаа элтэд байдлын тухай хуулийн төслийг батлах шаардлагатай байгаа юм байна худалдааны одоо энэ хэлцэрийг байгуулахын өмнө заавч гээд иллоод байдлын энэ гэрээг байгуулдаг тим тууршлахтай. Тэгэхээр үүнээгээр цаашнаа одоо бүх нотгийн худалдааны гэрээ хэлтэр бүх асуудалд нэгэ оролцоод явна гэх юм бол Монголд маш хэцүү болж байгаа. Илт тод байдлын тухай хол батлагцсанаар хөрөнгө оруулагчд Монгол улсын хууль тогтоомжинд илүү итгэж, эрсдэлгүй бизнес эрхлэх боломжтой болж хөрөнгө оруулагчдыг татна гэж мэргэжилтнүүд үзэж байна.